Интернет сандар хэвчтэй юм аа гэдэг. Амаа яган дэг дэг гэж хэлээ. За бүгдээр газар тавь даа. Чэтин зүгшүүлсэн шүү дээ. Тэ? Энэ ч гоё юм болсон. Энэ зүү газар ирж ойлаа. Танд болох цаг. Би юм байна шүү дээ. Хаа яа туу би яа туу. Бүгдийн амбам яриад ингэж хэлсэн. Залуу малчин байна заа юу. Тэгээд одоо яг энэ ашиг ийм сайхан юм.